Орой мэндийг хүргээ үзэгчтэй шатлизээс бэлтгэн хүрэгдэг Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гаргийн ээлж дугаар үзэгчтэй төрөхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Мэдээ хэлж байна. За өнөөдөр Дархан аймгийн Дархан сумын тэргүүний 18 дугаар цэцэрлэгийн 32 дахь төгсөлтийн Эрдмийн баяр боллоо. Улсын тэргүүний 18 дугаар цэцэрлэгийн бэлтгэл ангийн хүүхдүүд өнөөдөр төгсөлтийн баяраа тэмдэглэлээ. Тэд төгсөлтийн баяраар багш нартаа, эцэг их, эмээ өвөө нартаа өөрсдийн тайлант концертыг төлөвлөсөн юм а. 18 дугаар цэцэрлэгт 2016-аас 2017 оны хичээлийн жилд нийтдээ 380 хүүхэд суралцж байна. Эдгээр хүүхдүүдээс энэ хичээлийн жилд 100 гаруй хүүхдүүд төгсөж байгаамаа. Дархан аймгийн улсын тэргүүний 18 дугаар цэцэрлэг маань одоо 32 дахь төгсөлтөө одоо хийж байна. Тэгээд өнөөдөр бол Эрдмийн баяраа хийж 3 одоо бэлтгэл ангийн 100 гаруй хүүхдүүдэд одоо сургууль бэлтгэж өгч байгаа манай хамт олонны одоо 2016-аас 17 оны хичээлийн жилийн одоо амжилт байгаамаа. Тэгээд энэ сайхан хүүхдүүдтэйгээ бид нар сургууль бэлтгэж өгөхдөө ижээ аав, асран хамгаалагч, ахын дүүс энэ 10 дугаар багийнхаа ард иргэдтэйгээ бид нар хүүхдийнхаа юу одоо сурч мэдсэн тэр сайхан зүйлээр нь одоо бид бүхэн тайлангаа тавьж ингээд хүүхдүүдэд гаргаж өгч байгаадаа маш их сэтгэл өндөр байна. За ийхүү өнөөдөр оюун чимэг багштай сарна булаг, мөнхтэй багштай нахиа булаг, бямсрын багштай солонго бүлгийн хүүхдүүд цэцэрлэгийн наснаас холдож Эрдмийн нас руугаа шилжгээр төгсөлтийн баяраа хийлээ. Дараагийн мэдээлэл хүргэж байна. За Дархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7 дахь удаагийн сонгуулийн ээлж тус 4-р хуралдаан өнөөдөр боллоо. Хуралдаанд эрүүл захих 31 төлөөлөгчөөс 26 төлөөлөгч оролцож, за эрс 83.8% таагаар үргэлжилсэн юм а. За хуралдаанаар Дархан сумын 2017 оны төсөвт тодтгол хийх тухай асуудлыг хэлэлцэн батллаа. Дархан сумын тодтогсон төсвийн орлогыг 2,280,6 сая, зарлагыг 1,685,9 сая, за сумаас аймгийн төсөвт төлрүүлэх орлогыг 594,7 сая, орон нутгийн хөгжлийн санг 696,4 сая, улсын төсвийн тусгай зориултын шилжүүлэхээр санхүүжих байгууллагын зарлагыг 23,906,5 сая төгрөгөөр тус баталлаа. Мөн олон улсын байгууллагын төсөл хөтөлбөрөөс Дархан сумын орон нутгийн хөгжлийн санд олгосон урамшууллын 352,4 сая төгрөгөөр шинээр 14 төсөл арга хэмжээг хэрэгжүүлэхээр за төсвийн тодтголын төсөлд тусгасныг төлөөлөгчд баталсан юм а. За өнөөдөр Дархан сумын иргэдийн хурлаанаар Дархан сумын 2017 оны төсвийг тодтогч батллаа. За өнөөдрийн тодтогсон төсвөр бол бид нэр өмнөх 2013-аас 17 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлсэн ажлыг маань улсын хэмжээнд дүгнж үзээд за Дархан сум маань шалгарсан. Ингээд шалгарч Дархан сумд олон улсын байгууллагаас бол одоо 352 сая төгрөгийн урамшууллыг олгож байгаа. За энэ урамшууллыг бол бид нар орон нутгийн хөгжлийн сангийн хүрээнд багуудаас гарсан саналын дагуу багийн иргэдийн нийтийн хурал за энэ сумын засаг дарга багийн дарганаар иргэдийн нийтийн хурлын төлөөлөгч нараас гарсан саналын дагуу тухайн баг дээр нь одоо төгсөлтийн ажил хийхээр 352 сая төгрөг батллаа. Тухайлбал бид нар гэр хороололд ялангуяа гэр хорооллын 1, 2, 3 7 дугаар багууд дээр бол сайжруулсан шорон замын засварын ажил, гудамж талбайн зам засварын ажил бол ялангуяа бид нар тосгоны багийг сайн мэднэ. Иргэд маань одоо машинтай явган унзурчих боломжгүй тийм гудам талбай ихтэй. Тэгэхээр энийг сайжруулан засах ийм төсөл хөтөлбөр за орон сууцны хороолт бол миний байр, миний гэр аймгийн хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэх хүрээнд кодтой хаалга орон сууцны гадна тогтчлтын ажил за 9 дугаар баг дээр байрлах 21 дугаар цэцэрлэгт нэг салбар анги шинээр нээх за гэх мэтлэн одоо олон ийм одоо яг тухайн баг дээр анхан шатан дээр гарсан саналын дагуу бол одоо ажлуудыг зохион байгуулахаар төлөвлөж байна. За урамшууллаар олгогдож байгаа төсөв хөрөнгөөр иргэдээс гарсан саналын ирэмбээр хамгийн ихэнд хийх ажлуудыг Дархан сумын 18 баг тус бүр дээр тусган төлөвлөсөн байна. Тухайлбал Дархан сумын 4, 5, 6, 11 дугаар багт хүүхдийн тоглоомын талбайн тогтчлтын ажил, за харин 8 дугаар багт автомашины зогсоол, малчин багт гүний худаг барих, 13 дугаар багт нийтийн орон сууцны зойрын давхрын инженерийн шугам шүлжээний засвар, өргөө багт орон сууцны барилгын гадна басаадны засвар, за 1, 2, 3, 7 дугаар багт гэр хорооллын доторх замын засвар, 15 дугаар
багт өрхийн эмнэлэг тоног төхөөрөмж худалдаа авах, 14 болон 16 дугаар багт минигэр манай байр дэд хөтөлбөрийн хүрээнд кодтой хаалга суйрлуулах. За 12 дугаар багт камержуулалт 2 төсөл, 9 дугаар багт 21 дугаар цэцэрлэгийн 1 бүлгийн барилгын засвар зэрэг бодит ажлуудыг хийхээр төлөвлөжээ. За мөн ном амгалан дархан хөтөлбөрийн хүрээнд ч тодорхой ажлуудыг хийхээр болсон байна. Тухайлбал гэмт хэрэг зөрчлийг бууруулах үүднээс дархан сумын хэмжээнд сүүлийн 3 жил амгалан дархан хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа бөгөөд энэ жил баг дээр ажиллаж байгаа хэсгийн байцаагч цагдаа нарыг шаардлагатай тоног төхөөрөмж хэрэгсэлтэй болгох, за вокзал дээр цагдаагийн пост бий болгох зэрэг ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр төсөл хөтөлбөрийг нь баталлаа. Иргэдийн ая тухтай орчинд амьдрах нөхцөл боломжийг нэг алхам урагшлуулах тулгамдсан асуудлуудыг хилцэн шийдвэрлсэн үр дүнтэй хуралдаан болсныг дархан сумын засаг дарга онцлон хэлсэн юм а. Үзэгч та бүхэндээ дараагийн мэдээлэл хүргэж байна. Дархан аймгийн 5 дугаар цэцэрлэгийн нээлттэй хаалганы өдөр өнөөдөр боллоо. Тус цэцэрлэгээс нээлттэй хаалганы өдрөөр эцэг эхчүүдтэй 2017 он шинээр хийгдэж сургалтанд ашиглаж байгаа бүтээлийн үзэсгэлэнгээ танилцуулсан юм а. 5 дугаар цэцэрлэгт өнөөдрийн байдлаар 12 бүлэгт 420 гаруй хүүхэд 24 багштайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ өдөр тус цэцэрлэгийн хамт олон цэцэрлэгийнхээ хүүхдүүдийн эцэг эх эмээ өвөө нарт 2017 он шинээр хийгдэж сургалтанд ашиглагдаж байгаа за сургалтын хэрэглэгдэхүүний үзэсгэлэн сонирхолж за мөн эрүүл ахуйн анги танхимаар хүүхдүүд хэрхэн эрүүл мэндэд анхаарч байгаа талаар наад зах нь амаа хэрхэн зөв зайлах, гараа яаж зөв угааж байгаа зэрэг за мөн хүүхдүүдийн хоол хүнсэнд хэрэглэгдэж байгаа хүнсний материал болон илчлэг норм хоолны дээжээс үзэсгэлэн гаргалаа. За мөн цэцэрлэгийн удирдлагуудын зүгээс 2017 онд хийсэн хөрөнгө оруулалт за бусад үйл ажиллагааны тайлангаа тавьж цэцэрлэгийн зөвлөлийн тайланг хэлэлцсэн юм а. 16-аас 17 оны хичээлийн жилийнхэн одоо тайлант нээлттэй өдөрлөгийг зохион байгуулж явуулж байна. Энэ өдөрлөгөөрөө бид нэр одоо бас уламжлалт тоглоом наадгай үлгэрийн баатруудын амилсан гэсэн хүүхдийн одоо сургалтын хэрэглэгдэхүүнүүдийг одоо хичээлийн жилд хийсэн зүйлээрээ одоо үзэсгэлэн гаргаж байна. Мөн одоо хүүхдийн эрүүл ахуйн таатай бас зохион байгуулахаар хүүхдийн хоолны үзэсгэлэнг бас зохион байгуулсан. Мөн одоо дугуулангаар суралцж байгаа хүүхдүүдийнхээ концертыг бас тоглохоор бас бэлдэж эцэг бусад улсуудаа одоо үзүүлж байна. Тэгээд энэ тайлант өдөрлөг маань бас хүүхэд нэгүрийг хөгжүүлэх цөм хөтөлбөрийнхөө хүрээнд одоо хийж байгаагаараа илүү давуу талтай. Маань цэцэрлэг маань бол багш нар маань одоо цаасан хуйлмал хичээлийн сургалтын хэрэглэгдэхүүнүүдийг одоо үйл ажиллагаагаараа одоо дамжуулж хүүхэд бүр дээр одоо энэ юуны сургалтын хэрэглэгдэхүүнийг ашиглаж байгаагаараа илүү давуу талтай гэж үзэж байгаа. За мөн энэ үеэр хүүхдүүд сурч мэдснээ эцэг эх эмээ өвөө нартай тайлхналаа. Харин үйл ажиллагаагаа нээлттэй болгож за нэг өдрийг эцэг эхчүүдтэй хандуулсан цэцэрлэгийн хамт олныг эцэг эхчүүд нь үнэлж байгаагаа энэ үеэр хэлж байсан юм а. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгоо үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Дотор төлөгчдийн өдрүүд 2017 арга хэмжээ араасаа амжилттай зохион байгуулагдсан байна. За энэ хүрээнд өчигдөр Дархан аймгийн дотрын хилцээс харилцагч байгууллагын дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгууллаа. Эрхэм дотор төлөгчдөнд баярлалаа урайта. Дотор төлөгчдийн өдрүүд 2017 арга хэмжээ Дархан аймгийн хэмжээнд 2017 оны 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд олон талт арга хэмжээнүүдийг зохион байгуулсаар үргэлжилж байна. Дурдвал ерөнхий боловсролын сургуулийн сурагч болон ахмадууд бизнес эрхлэгч болон иргэдийн дунд дотрын талаарх шинжилсэн хууль дүрмийн сургалт сурталчилгааг хүргэсэн бол за харин өнгөрөх өдөр буюу 2017 оны 5 дугаар сарын 11-ний өдөр дотрын хилцээс Дархан аймгийн дотор төлөгчдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулсан юм. За тэгэхээр дотор төлөвчдийнхээ дунд бид нар яг хөтер бизнесийн байгууллагуудын танд бол гар бөмбөгийн тэмцээний зохион байгуулж байна. Өнөөдрийн гар бөмбөгийн тэмцээнд бол дулааны цахилгаан станц, дулааны сүлжээ, цахилгаан түгээх гэх мэтлэн бизнесийн байгууллагууд маань оролцож байна. Тэгээд энэ бүх бизнесийн байгууллага дотор төлөвчдөө бас амжилт хүсье. Тэгээд спортын өндөр амжилт хүсье өрөөё. За энэ удаагийн дотор төлөвчдийн дунд зохион байгуулсан гар бөмбөгийн тэмцээнд Дархан дулааны сүлжээ компани, Дархан сэлэнгийн захилгаан түгээх сүлжээ компани, Дархан төмөрлөгийн үйлдвэр компани, Дархан хүнс компани, Улаанбаатар гурил компани, Худалдаа хөгжлийн банк, Голомт банк, Номин 5 тэрээд, Уяг гурил, Дашванжил, Хаан банк, Төрийн банкны төлөөллүүдээс бүрдсэн 8 багийн 48 албаагчид спортын тэмцээнээр хурд хүч ахвалцсан байгаа сорьсон юм а. За дотор төлөвчдийн өдрүүдэд зориулж зохион байгуулж байгаа гар бөмбөгийн тэмцээнд манай эрчим хүчний салбарын одоо ажилчид маань санхүүгийн ажилтнууд маань нэг баг болоод тэмцээнд бас амжилттай оролцож байна. Энэ тэмцээнд хүрэлцэн ирж оролцож байгаа нийт татвар төлөгч байгууллагуудын баг тамирчтай бүгдэнд нь спортын өндөр амжилт хүсэж байна.
За ийхүү татвар төлөгчдийн өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд зохион байгуулсан гар бөмбөгийн тэмцээний алтан медалийг номин 5 тэрээд Уяг гурал Дашванжил компани хамтарсан Хиймэр банк төрүүлсэн бол харин мөнгөн медалийг Хаан банк худалдаа хөгжил, Голомт банк, Төрийн банкны төлөөллүүдээс бүрдсэн банк тамирчид эзэлсэн юм а. Дашрамд нийт оролцсон банк тамирчдад цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье өрөөё. Дараагийн мэдээлэл хүргэж байна. Татвар төлөгчдийн өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд Дархуул аймгийн татварын хэлтсээс талархлын туг муу аялуулсан юм а. Дархуул аймгийн татварын хэлтсээс аялуулсан талархлын туг эх орны энхийн манад Баттаа зогсож байгаа зэвсэг төвчний 330 дугаар ангиас эхэлсэн юм а. Дархуул аймгийн татварын хэлтсийн татварын улсын ахлах байцаагч ган төмрөөр ахлуулсан татварын хэлтсийн байцаагчид тус ангийн бие бүрэлдэхүүнд татварын шинжилсэн хууль дүрмийн танилцуулах сурталчилгааг туг аялуулах явцдаа сурталчлан танилцуулсан юм а. Дархуул аймгийн татварын ерхий газрын хэмжээнд явагдаж байгаа татвар төлөгчдийн өдрүүд байгаа боловч Дархуул аймагт бол төрөлжлөс энэ татвар төлөгчдөө хүндлээд татвар төлөгч танд баярлалаа гэсэн энэ талархлын тугыг аялуулдаг ийм аян явж байна. Тэгээд яагаад тэгэхээр энэ талархлын туг бол аливаа нэг байгууллагын өөрийнх нь сүлд өгдөг. Тэгэхээр энэ намирах тусмаа одоо татвар төлөгчтэй бас бид нар бас татвар төлөгчтэй баярлалаа гэж хэлж байгаа нэг илэрхийлэл. Тэгээ энэ өнөөдөр нэг 5 газар дээр явах юм. Яагаад тэгэхээр энэ өөрөө эхлээд 330 дугаар анги дээр дараа нь бол банкны төлөөлөл болсон. Бид нар 5 өөр үйл ажиллагаа, төс өөр үйл ажиллагаа явуулдаг компаниуд дээр очино. Гэхдээ дандаа орон нутгийн төсөд нэлээд хэмжээний бас төсөв мөнгө хөрөмтлүүлдэг ийм газрууд дээр очино. За талархлын тугийн эхлэл ийхүү зэвсэг төвчний 330 дугаар ангиас эхэлсэн бол үргэлжлэн Дархан аймаг худалдааны төв, Чингис хаан банк, Жүүрүүр Бэкер, Агромош тех компаниар үргэлжлэн аялсан юм а. Дархуул аймгийн татварын хэлтсээс зохион байгуулж байгаа арга хэмжээнүүдийг уламжлан хүргэсээр за жил бүрийн 5 дугаар сарын 2 дахь 7 хоногт уламжлал болгон зохион байгуулагддаг татвар төлөгчдийн өдөр арга хэмжээ Дархан хотод 5 дугаар сарын 8-наас 12-ны өдрүүдэд боллоо. За энэ жил татвар төлөгчдийн өдрүүд эх орныхоо хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа уран дор тэмдэглэн өнгөрүүлсэн. За энэ сарын 8-наас эхэлсэн тус арга хэмжээ өнөөдөр ус болоод аймагтаа тэргүүлсэн шилдэг татвар төлөгчдөө алдаршуулан өргөмжилснөөр өндөрлсөн юм а. Монголын татвар төлөгчдийн өдрүүд ажлын хүрээнд зохион байгуулагдаж буй эх орныхон хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа сэдвүүт зөвлөгөө өнөөдөр Дархуул аймгийн буудаа зочид буудлын хурлын танхимд боллоо. Зөвлөгөөнийг Дархуул аймгийн татварын хэлтсийн дарга баяр тод нээсэн бөгөөд хүрэлцэн ирсэн улсын болоод Дархуул аймгийнхаа шилдэг татвар төлөгч байгууллагуудаа талархал илэрхийлж өргөмжлөл цомыг гардуулж өгсөн юм а. Үндэсний татварын албаны ерөнхий газраас Монгол улсын засгийн газраас бол 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийг татвар төлөгчдийн өдрүүд болгон зохион байгуулагдж байгаа. За энэ татварын ерөнхий газраас энэ жил татварын төлөгчдийн өдрүүдийг бол эрхэм эх орны хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа гэсэн урайндор зохион байгуулж нийтдээ Дархуул аймгаас 5 өдрийн арга хэмжээнүүдийг зохион байгуулж өнөөдөр бол нийт топ аж ахуйн нэгжүүдийнхээ зөвлөгөөнүүдийг зохион байгуулж байна. За томоохон ажлуудаас гэж танилцуулах юм бол бид нар энэ 5 хоногийн хугацаанд ерөнхий боловсролын сургуулийн сурагчид, оюутан залуучууд, ахмад буурлууд, тэтгэврийн насны хүмүүс, ахмад будаа мөн одоо томоохон аж ахуйн нэгж үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгж компаниудтай бол нэмэлт зүйртгийн албан дотор болон буцаад хуулийн хэрэгжилтийн талаарх ажлуудыг бол сурчлагын ажлуудыг зохион байгуулж ажилтгаараа онцлог байж байгаа. За энэ удаагийн зөвлөгөө маань бол Дархуул аймгийн нийт топ болон 40 аж ахуйн нэгжүүд дундаа бол зохион байгуулагдж байгаа. За энэ мөн татвар төлөгчдийн өдрүүдээр бол шилдэг аж ахуйн нэгжүүдэд шалгаруулдаг бол бас уламжлалтай. За Дархуул аймагт бол энэ жилдээ Эжи Тэрэд компани, Тээвэр дархан хувьцаат компани, Гамбат тулаг компаниуд бол шилдэг татвар төлөгчөөр шалгаруулад өнөөдрийн зөвлөгөөний үйл ажиллагаан дээр шагналыг гардуулад нийт бас татвар төлөгч нартай зөвлөгөө зохион байгуулж энэ татвар төлөгчдийн өдрүүдийн арга хэмжээ маань үгээр өндөрлөж байгаа маа. Тэгээд нийт Дархуул аймгийнхаа татвар төлөгч иргэд аж ахуйн нэгж та бүхэндээ татвар төлөгчдийн өдрүүдийн баярын мэндийг хүргээд цаашдын ажлууд бас өндөр амжилтыг хүсье. За зөвлөгөөний үеэр зохион байгуулагдсан шилдэг татвар төлөгчдөө алдаршуулах үйл ажиллагаанд үндэсний татварын албанаас 99 татвар төлөгчийг шилдэг татвар төлөгчөөр шалгаруулснаас Дархуул аймгийн татвар төлөгчдөөс оюун захиралтай Тээвэр дархан компани, Баян мөнх захиралтай Гамбат тулаг компани, Инх баясгалан захиралтай Эжи Тэрэд компани тус шалгарсан юм а. За компаниар байгуулагдаад 18 жил болж байгаа. За
манай дархныхаа антахгүй алтан сакс нэртэй худалдаа үйлчилгээний чиглэлээр хүнс аж үйлдвэрийн бараа худалдаг дэлгүүрээс эхэлжсэн. За тухайн үед бид нэг 10 гаруй ажилтнтай нэг 200 орчим метр квадрат талбайд үйл ажиллагаа явуулдаг байсан бол өнөөдөр бид 140 орчим ажилтнтай нийтдээ 7 газар бүхий 21.4 мянган метр талбай бүхий барилга байгууламжинд Дархан уул аймгийнхаа нийт 1500 иргэдэг ажлын байраар хангаж ажиллаж байгаа. За мэдээж ер нь бол татвар төлнө гэдэг бол биднэрт хуулиар өгөгдсөн одоо хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа энэ л хэлбэр ер нь төрт яс үүссэн цагаас эхлээд энэ татвар бол бий болдог. Дэлхийн ямар ч улс орн бол татвар төлдөггүй тийм улс орн бол байхгүй, ямар нэгэн төрлийн татварыг бол төлж идэг. Манай компанийн хувьд бол өнгөрсөн 16 онд 7 төрлийн 329.3 сая төгрөгийг улс орон нутгийн татварт төвлөрүүлсэн байдаг. За компани эрхэм зорилго маань бол одоо компанийнхаа үйл ажиллагааг Монгол улсад мөрдөж байгаа хуулийн хүрээнд явуулна гэсэн зорилготой учраас бид нар энэ хуулийн хэрэгжүүлэг гэдэг үндсэн дээр татвараа бол одоо төлөх гэж мэрэж чармааж ажилтдаг. Манай 2008 онд одоо уул уурхайнд хоног төхөөрөмж засвар үйлчилгээний чиглэлээр үүсгэн байгуулагдсан байгаа. 2016 онд улсын төсөв болон орон нутагт 104.7 сая төгрөг төвлөрүүлсэн байгаа. Манай ижид тэрэд офицер компани бол одоо үйл ажиллагаа явуулаад анх 2009 онд эхэлж исэн бол одоо 11 онд дарах ихтлгүүр нэртэйгээр улам үйл ажиллагаагаа өргөжүүлээд салбар юунад бол нэгэд ажиллаж байна. Одоо орон нутагт болон одоо хөдөө орон нутгуудаар салбарууд бол нийцсэн байгаа. Даар хангай Улаанбаатарт бас ижи 3 4 гээд нэгдсэн. Одоо мөн хэрэглэгчтэй улам ойртох үүднээс одоо энэ батальоны хэсэг, дэрэмгийн хэсэгтээ бас ижи одоо 5 6 гээд бас салбар дэлгүүрүүд маань одоо нэгдэх гээд үйл ажиллагаанууд одоо эхлээд явж байна. За манайх нийтдээ улсын болон орон нутгийн төсөвт 97.4 сая төгрөг төвлөрүүлсэн байдгийн. Тэгээд одоо шилдэг татвар төлөгч шалгарсан одоо ажлынхаа хамт олондоо баяр хүргэе. За ийхүү улстай шилдэг татвар төлөгчөөр шалгарсан байгууллага хамт олныг шагнаж урамшуулсан бол өргөжлүүлэн Дархан хоттой шилдэг татвар төлөгчөөр шалгарсан хамт олныг энэ үеэр алдаршуулан шагнасан юм а. Дархан аймгийн шилдэг татвар төлөгчөөр Улаанбаатар төмөр замын Дархан татах хэсэг аймгийн татварын хэлтсийн талархлаар лаад телевизийн хамт олон тус шалгарлаа. За Улаанбаатар төмөр замын Дархан татах хэсгийн хамт олон бол 2016 онд Дархан уул аймгийн татварын одоо төсөв бүрдүүлэх үйл ажиллагаанд 555 сая төгрөгийг төвлөрүүлсэн. Манай байгууллага 543 ажилтнтай замын хойд хэсэгт буюу зүүн аргаас Сүхбаатар Эрдэнэт хэсгүүдэд одоо ачаа тээврийн үйл ажиллагаа болон зочид тээврийн үйл ажиллагаанд зүтгүүр болон зүтгүүрийн баригадаар одоо үйлчилж ажилладаг байгаа. За ингээд нийт одоо хамт олондоо зүтгүүрчидтэй 2016 оны аймгийн шилдэг татвар төлөгч байгууллагаар шалгарсан явдалд нь хамт олондоо бас халуун баяр хүргье гэж хүсэн юм. За эх орныхон хөгжлийг бүтээгч эрхэм татвар төлөгч танд баярлалаа сэдвүүд зөвлөгөө үргэлжлэн аж ахуйн нэгж орлогын албан дотор, нэмэгдсэн урлагийн албан дотор, хувь хүний орлогын албан доторын хууль хэрэгжүүлэх явцад гарч болох эрсдлийн талаар за Төөгийн такс татвар мэдээллийн зөвлөх компаниас хүрэлцэн хэлсэн татвар төлөгч байгууллагуудад илтгэл тавьсан юм а. За энэ удаагийн татвар төлөгчдөр өдрүүдийг дархны татвар албатай манай Төөгийн такс TMZ компани хамтран зохион байгуулж оролцож байгаа. За энэ удаад бол манай татварын зөвлөхүүд Дархан уул аймгийн шилдэг татвар төлөгч нарт татварын хууль тогтоомжоор бол хичээл авах юм байна. Татварын хууль тогтоомжийн зүйл заалтын талаар за татвар төлөгч татварын улсын байцаагч болон төрийн захиргааны байгууллагуудтай гардаг одоо маргаан та асуудлуудын талаар за хуулийг хэрхэн яаж хэрэглэх үү ойлгох уу гэдэг талаар бас гэж татвар дархны 50 гаруй татвар төлөгчдөө шилдэг татвар төлөгчдөө одоо манай компани ингээ хичээл заахаар ингээд Улаанбаатар хотоос ирээд байж байгаа. За цаашлаад зөвлөгөөнөөр Дархан уул аймгийн 2016-аас 2020 оны хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын талаар тайлан мэдээлэл хүргэсэн бол өргөжлүүлэн татварын хэлтсийн 2017 оны үйл ажиллагааны зорилт, мөн орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлт, за орлогын хуваарлалт зарцуулалтын талаар тайлан толиулсан юм а.
Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийг сонгоож байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэж байна. Хүү ардынхаа эрүүл мэндийн манад ачааны хүндийг үрж өдөр шөнөгийг үл анзааран зүтгэж яваа сэвлэгч эрүүл мэндийн тусгай мэрэгчлэтнүүдийн баярын өдөр өнөөдөр тохиоллоо. За уг ёслолын ажиллагаанд улсын хурлын гишүүн улсын хурал дахь Монгол Ардын бүлгийн дарга Хаян Хэрвээ, аймгийн засаг даргын нийгмийн бодлого төсөл хөтөлбөр хариуцсан орлогч Төвшинбат, нийгмийн бодлогын хэлтсийн дарга Цааш Чихэр, эрүүл мэндийн байгууллагуудын үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга Батболт нарын тэргүүтэй холбогдох албаных нь оролцож цагаан өмсгөлтнүүдтэй баяр хүргэлээ. Энэ өдөр сэвлэгч нар болон эрүүл мэндийн тусгай мэрэгчлэтнүүдтэй хүндэтгэл үзүүлэхээр хүрэлцэн ирсэн улсын хурлын гишүүн улсын хурал дахь Монгол Ардын бүлгийн дарга Хаян Хэрвээ Төвшин сэтгэл сангаас 7 дахь жилдээ уламжлал болгон Дархуул аймгийн шилдэг сэвлэгчийг шалгаруулж сөүлхүүн гигэн дагин цом өргөмжлөлийг гардууллаа. Бүх үйлчилгээг энэ сөүлэгчдийн гараар л дамжиж гардаг. Тийм учраас энэ сөүлэгч хүн бол нэг талаасаа эмч, нөгөө талаасаа сөүлэгч, нөгөө талаасаа бас одоо сэтгэл зүйч, сэтгэл одоо дэмнэгч гэдэг юм уу те. Бүх л талын мэрэгжлийг эзэмсэн ийм хүмүүсүүд. Тэгээд одоо сөүлэгч хүний ур чадвар, шарын шин ямар байх, хүн хоорондын харьцаа ямар байх гэдгээс бол өвчтний сэтгэл зүй их нөлөөлдөг. Тийм учраас би энэ сөүлэгч нартаа бол үргэлж одоо бас Монголын төр засаг хайр инэрлээ үзүүлж явах хэрэгтэй, эднэрийн ажил төрлийг дэмжиж байх хэрэгтэй. Сөүлэгч нарынхаа тавьсан асуудал бүх юмыг бас бид нар анхааралтай судлаж байх хэрэгтэй гэж ингэж боддог. Ингээд Дархан уул аймгийнхаа нийт одоо эмч эрүүл мэндийн ажилтнууд сөүлэгч нартаа дэлхийн одоо цагаан нөмрөгтний өдрийн мэндийг хүргэж аз жаргал эвлэнхийг хүсэж байна. Энэ өдрийг ухтаж бас сувилхан олон өдрийн үйл ажиллагаануудыг бид бүхэн зохион байгуулсан, онл практикийн хурал зохион байгуулсан, за сувилагч нарын ажил мэргэжлийн уулзалт, ярилцлага, за мөн сувилагч нараа алдаршуулах олон арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. За энэ жилийн энэ сувилхан арга хэмжээ маань цагаан өмсгөлтөн гэдгээр бас онцлог байгаа. Ягаад цагаан өмсгөлтөн гэдэг нь бид бод өмссөн цагаан өмсгөл шигээ иргэд үйлчлүүлэгчтэйгээ сүүн цагаан сэтгэлээр хандаж ээж аавын сэтгэлээр бас сайхан инэрэнгүү одоо бас хандах ийм тангараг өргөсөн усуд байдаг. Тэгээ энэ бас энэ жилийн арга хэмжээг ийм одоо цагаан өмсгөл гэдэг нэртэйгээр зохион байгуулж байна. За энэ сувилхан өдрийг ухтаад манай сувилагч тусгай мэрэгчнүүд нэлээд их амжилттай байлаа. Саяхан Улаанбаатар хотод бол манай Дархан уул аймгийн сувилхан алба энэ жил одоо Монгол улстай шилдэг технологи нэвтрүүлсэн аймгаар шалгарсан. Мөн одоо бас сувилхан онл практикийн хурал манай мэдслийн баг хамт олон бас төрүүлсэн ийм амжилтуудаар бид хүнхтэж байна. За энэ удаагийн сөүлхөн гигэн дагин цомоор хонгор сумын эрүүл мэндийн төвийн сөүлэгч Дуламсран, нэгдсэн эмнэлгийн хүүхдийн засгийн сөүлэгч Баттөвшин нар шалгарсан. За сөүлхөн гигэн дагнаар шалгарсан сөүлэгчийн цом өргөмжлийн хамт 500 мянган төгрөг гардуулан өгсөн юм а. Олон улсын сөүлэгчний баярын өдөр болж байна. Би хонгор сумын эмнэлэгт 19 жил тасралтгүй сөүлэгч гэдэг ажлыг хийлээ. Өнөөдөр тэгээд энэ шилдэг сөүлэгч болсондоо маш их баяртай байна. Ингээд мэрэгжилт нэгт нөхдөдөө олон улсын сөүлэгчний баярын мэндийг хүргье. Дархан хотын анагаах ухааны дунд сургуулийг их баригч бага хэмжээр төгсөөд 91 он төгсөөд 91 оноос хүлээн авах схемийн сөүлэгчээр ажилласан. Одоо улсад 26 жил ажиллаж байна. Тасралтгүй схемд мэдээгүй жүжиглэх эрчим дэмжлэгээний сөүлэгч хийж байна. Дунд нь 13 жил нойр суулгах сөүлэгч хийсэн. Үлдсэн хэсэгт нь бол мэдээгүй жүжиглэх эрчим дэмжлэгээний сөүлэгчээр ажиллаж байна. За би энэ өнөөдөр 2017 оны 5 сарын 12-нд сөүлэгчийн олон улсын сөүлэгчийн баярын өдөр тохиож байгаа. Ийхүү гигэн дагин өргөмжлөлийг шагналыг одоо авсандаа их баяртай байна. Мөн нэгдсэн эмнэлгийн захиргаа сувилхан алба болон эрүүл мэндийн газрын сувилхан мэрэгжилтэн бусад тасгийн хамт олондоо баярсан талархсан илэрхийлье. За цагаан өмсгөлтөд ёслолын ажиллагааны оргил мөч за шилдгийн шилдэгүүдэд тодруулах явдлаа. Тухайлбал хувийн хөвшлийн эмнэлгийн шилдэг сэвлэгчээр Дархан улсын эмнэлгийн ахлах сэвлэгч Баттулам, өрхийн эрүүл мэндийн төвийн шилдэг сэвлэгчээр гэрэлтэй өрхийн эрүүл мэндийн төвийн сэвлэгч Бадамсүрэн, сумын эрүүл мэндийн төвийн шилдэг сэвлэгчээр за Шарын гол сумын эрүүл мэндийн төвийн сэвлэгч Амар Баясгалан, шилдэг сэвлэгчээр нэгдсэн эмнэлгийн хүүхдийн засгийн сэвлэгч Ариуна, шилдэг арга зүйчээр аймгийн эрүүл мэндийн газрын нийгмийн эрүүл мэндийн төвийн хавдар бүртгэгч арга зүйч Отхон Заяа, шилдэг ахлах сэвлэгчээр нэгдсэн эмнэлгийн за поликлиникийн засгийн ахлах сэвлэгч Цэрэн Долгор, шилдэг тусгай мэрэгчлэтнэр нэгдсэн эмнэлгийн оюун цэцэн засгийн цэцний салбар төвийн технологич Багэмч Нуржаан, за шилдэг их баригчаар Амаржих засгийн их баригч Хорилжав, за шилдгийн шилдэг сэвлэгчээр нэгдсэн эмнэлгийн дотрын засгийн сэвлэгч Наран цэцэг нар тус тус шагнаглаа. Маш их бахархж байна. За энэ завшааныг ашиглаад мэрэгжил нөхдүүдтэй сэвлэгч нарын баярын мэнд хүргэж аж аргал хамгийн сайн сэвлэгчээ.
За Дашрамд манай аймгийн эрүүл мэндийн байгууллагуудад 638 сувилагч эрүүл мэндийн тусгай мэрэгчлэн өнөөдрийн байдлаар ажилладаг юм а. За тэд баярын өдрөөр шилдэгүүдэд тодруулан алдаршуулахаас гадна аймаг сум болон төрийн одон медалаар ингэрээ мэлсэн юм а. Дашрамд нийт сувилагч нартаа сувилагчдын өдрийн гал халуун мэндийг хүргэж байна. Орон нутагт тассан мэдээ сурвалжлагын анхаарал хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөжлөлөө олон улсад өрнөсөн мэдээллийн дэлгэрэнгүй орчуулагч редактор Давсрынгийн бэлтгэснээр хүргэж байна. Шинжээ угарт газар хөдлөлөө. Бүгд найрамдах Хятад ард улсын Шинжээ угарын автономид улсад 5.5 магнитын хүчтэй газар хөдлсөн байна. Сэнхүү агентлагийн мэдээлж байгаагаар газар хөдлөлтийн улмаас 8 хүн нас барж 20 гаруй хүн гэмтэж бэртснээс гадна эд материалын ихээхэн хохирол учирсан юм. За нийтдээ 1500 гаруй барилга объект нурсны дийлэнх нь иргэдийн амьдардаг сууц юм а. Орон сууцн нурсан иргэдийн тоо 120,000 хүрсэнгийн за газар хөдлсөн нутгаас 9,000 гаруй иргэнийг нүүлгэн шилжүүлсэнийг мэдээлж байна. Хятадын газар хөдлөлтийн төвийн мэдээгээр орон нутгийн цагаар өглөөний 5 цаг 58 минутанд газар хөдлсөн бөгөөд за голомт нь Тажикийн хилийн ойролцоо Кашгар тойргийн Ташкурган хавьд газрын гүнд 8 км байжээ. За эхний газар хөдлөлтөөс хойш 5 цагийн дараа 11 цаг 22 минутын орчим за мөн Ташкурган хавьд дахин газар хөдлсөн бөгөөд за энэ удаа 4.2 магнитын хүчтэй газар хөдлсөн гэн. За цөмөн 6 км-ийн гүнд байсан хэмээн газар хөдлөлтийн төв аль биесаар мэдээлсэн байна. Нийтдээ энэ үеэр 80 гаруй удаа чичиргээ мэдрэгдсэн юм. Хонконгд ардчлалын төлөөх чагсаал явуулах хүсэлтийг хүлээж авсангүй. Жил бүрийн 7 дугаар сарын 1-нд болдог Хонконгийн за хамгийн том ардчлалын төлөөх чагсаалыг зохион байгуулагчдын хүсэлтийг энэ жил хүлээж аваагүй байна. За учир нь хүний эрхийн төлөөх иргэний фронт гэдэг байгууллагын мэдгдснээр уг шийдвэрийг жагсаал болгодог газар болох Виктория паркийн удирдлага гаргасан байна. Харин Хонконгийн эрх баригчид энэ талаар ямар нэгэн мэдэгдэл хийсэнгөө за Хонконгийг Хятадд шилжүүлэн өгсөний 20 жилийн өг тэмдэглэхээр Хятадын удирдагч Си Цзиньпин ирэх гэж байгаа холбоотойгоор ийм татгалзсан хариу өгсөн бололтой. 1997 оны 7 дугаар сарын 1-ний өдөр болсон шилжүүлэн өгөх үйл явдлыг тэмдэглэх гэж Хонконгийн Баяр наадмын холбоо Виктория паркийг ашиглах зөвшөөрлийг авсан байна. Ардчлалын төлөөх чагсаал жил бүр Хонконгт болдог бөгөөд ардчилсан шинжилэл хийхийг уриалагчдын гол арга хэмжээ болдог юм а. Хонконгийн сонгуульд Бээжин нөлөөлж байгаад эгдүүцсэн идэвхтнүүдийн жагсаалын хариуд засгийн газрын талыг баримтлагчид 2014 онд томоохон жагсаал хийж байсан. Агаар мандал төрч чадах нарны цагаар ажилтдаг онгоцыг туршижээ. Агаар мандлын дээд давхар төрч чадах нарны цагаар ажилтдаг за хөдөлгөөртэй нисэх онгоц 5 дугаар сарын 5-нд Швейцарын Перн хотоос хөөрчээ. Туршилтын нислэг 6 минут үргэлжилсэн тухай Швейцарын мэдээллийн агентлаг уламжилсан байна. Уг нисэх аппарат 250-аас 300 м өндөрт гарсан гэж Швейцарын туршин нисгэгч ярьсан гэн түүний хийснээр нислэгийн зорилго нь өндрийн рекорд тогтоох явдал байгаагүй харин дараагийн нислэгийг эх 7 хоногт хийхээр товсон бол агаар мандлын дээд давхар руу хийх нислэгийг 2019 онд хийхээр товсон гэд. За нэг хөдөлгөөртэй тус онгоцны жин нь 450 кг бол урт нь 8.5 м, далавчныхын далаац нь 24.8 м юм а. За 22 ам дөрвөлжин талбай бүхий за уг ботой элементүүд нь нарны гэрлийг эрчим хүч болгон хувирах чадaltaй гэн. Домжооны зорилго бол 24,000 м-ээс дээш өндөрт хүрэх явдал бөгөөд хинч урд өмнө ийм амжилтанд хүрч байгаагүй юм а. За онгоц автомат нислэгийн горимд дээд тал нь 24 цаг байж чаддаг ба Бошберг нарны онгоцоос 3 дахин илүү өндөрт гарч чадах юм а. За энэхүү төслүүдийг хэрэгжүүлэхэд Домжоонд 10 сая доллар хэрэгтэй байгаа гэдгийг Solar Implies 2-ын төсөвтэй харьцуулахад даруй 17 дахин бага байгаа гэлээ. Агаар мандлын дээд давхар руу нисэхээр нарны хавтангууд нь асар өндөрт хэрхэн ажиллахыг тодорхойлох юм а. За байшингаа нураалахгүй тулд ерөнхийлөгчийн хөргөөр хамгаалт хийжээ. Казахстаны нийслэл Астана хотын нэг орчин суугч газар орсон хуучин байшингаа нураалахгүй тулд гадны ханыг нь ерөнхийлөгчийн хөрөг зургаар гойсон байна. За өндөр настан байшингаа аварч үлдэхийн тулд усынхаа ерөнхийлөгч за Назарбаевын гэрэл зургийг өнгөт хэвлэгчээр 91 ширхгийг хэвлэж суудсныхаа гадна ханд наасан гин яагаад хөрөг зургаар ханаа чимэгсэн юм бэ гэж асуухад бурхнаас айдгүй эрх мэдлтнүүд манай ерөнхийлөгчээс айг гэж бодсон юм а. Манай ерөнхийлөгч иргэн бүрийнхээ сайн сайхан ирээдүйн төлөө зүтгэдэг хүн шүү дээ. Гэтэл эднэр яаж вэ? Бидний зав годамжинд гаргах гэж байна хэмээн сэргэлэн авгаа хэлсэн байна. Дэлхийд дахин дөрөнсөн мэдээллийг үзэгч та бүхэнд толилуулан хүргэлээ. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр өргөжлүүлэн ус цагуур орчны шинжилгээний албанаас ирүүлсэн 21 аймгийн цаг агарын мэдээллийг хүргэж байна.
Мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаартай хамтдаа үзэгчдээ баярлалаа. Маргаашийн амралтын өдөр 7 хоногийн тайм мэдээтэй эргэн уулзтлаа. Баяртай үзэгчдээ.